бас чухал ачлагдaltaй зүйл орж ирж ингэж үзэж байна л да, дэмжиж байна. Тэгээ би зөвөрний хоёр зүйлийг асуудал оруулж байгаа нөхдөдөөсөө тодруулъя гэж. Нэгдүгээр нь ерөнхийдөө ачлагдaltaй гэж ярьж байна. За мөн одоо өрөөгөөж нэмэгдүүлнэ, балансжуулна, одоо алдагдлыг гэж бодоход одоо өдр шөнийн энэ юугаа хэлж байгаа юм уу? Тэгж ойлгож байна. Тэгэхээр энэ хадгалж нөөцлж авснаар тэр удаа алдагдлыг багсгаснаар бид чи бас тодорхой хэмжээний эрчим хүчийг гаднаас Оросын холбооны улсаас импортоор авж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэрэнд одоо хэр эргээр нөлөөлөх юм, тэр импорт багсах юм уу, эсвэл тэр импорт бүрэн бүр байхгүй болох юм уу, ямар тоон үзүүлэлтүүдээр энэ дээр нэг мэдээлэл өгөөч гэж ихнийх нь. Хоёр дахь нь за зардлыг бууруулж ийн өрөгөөжийг нэмэгдүүлнэ гэж. Ягагт нөгөөд алдагдал болж байгаа эрчим хүчээр нөөцлж байгаа, хадгалж байгаа гэж ойлгож штэ энэ юунаас бол. Тэгэхээр энэ буурж байгаа одоо зүйл нь хэрэглэгчдэр, за мэдээж хэрэг одоо ахуйн хэрэглэн дээр, цаашлуул үйлдвэрлэлийн хэрэглэнд энэ маань бас одоо эргээр нөлөөлж тэр өртөг зардал нь одоо эсвэл тогтвортой байх, нэмэгдэхгүй байх, эсвэл зөвхөн хэмжээнд буурах, бензиний үн ханш нь зах зээлийн үн ханшнаас болж нэг өөрчлөгдөж зөвхөн өсөхөш буурч болно гэж байгаа шүү дээ. Ийм одоо боломжийг уян байдлыг хангах нөхцөлд энэ нэмэр болох уу? Болвол ямар барин одоо хэмжээнд яаж нөлөөлж болох вэ? За ийм асуултууд яасан. За. Нэгдүгээр микрофон дээр хариулъя. Батуулд гишүүний асуултанд хариулъя. За энэ 100 мегаваттын цэнэг ураагуур тавьснаар одоо өнөөдөр бид нар Оросын холбооны улсад хоригд ачааллаа хаах үед бол 200 өрт мегаватт авч хэрэгжилж байгаа. 245-ын одоо хязгаартай. А тэгэхээр энэ 100 мегаваттыг батарей хураагуур тавьснаар бол бид нар одоо энэ 100 мегаваттыг өөрсдөө зохицуулах юм боломж үүсэж байгаа. Түүнээс гадна шүн одоо их цахилгаан станцууд горим тохируулгатай ажиллаж чаддгүй учраас тодорхой баг хэмжээний эрчим хүчийг хямд өртөгдгөөр хоошо урсгадаг. А энэ урсгаж байгаа эрчим хүчээ бол энэ цэнэг ураагуурд авч хэрэгснээр бол энэ станцуудын горим ажиллагаа сайжирч одоо өр ашиг нь бол бас юм дээшлэх талтай. За ингээд дээрэс нь өшөө бас 100 мегаваттын одоо хойд нас авах урсгал багаснаар бол бас зохицуулах чадвар нэмэгдэж байгаа юм. За энэ харин хэрэглээний одоо үн тарифын хувьд бол энэ зөвхөн одоо хойноос авж байгаа урсгалыг багасгахнаар гадагшаа явах валютын урсгал багасна, энэ дотоод үйлдэл. А үн тарифын хувьд бол энэ эрчим хүчний зохицуулах хорооноос яаж тогтоосноос хамаарат энэ төслийн өргөөчтэй үйлдэл бол бас нэг тодорхой нэг их буурал гарахгүй болов гэсэн ийм хүлээлт байж байгаа. За. Үг хэлэх гэж шүү.